Заяа гэдэг, миний хүүг Оргил гэдэг, миний охиныг Хүслэн гэдэг. Бид гурав Бэлгт улсд ирээд 3 сар болжээ. Шинэ хэл, шинэ сургууль, шинэ ажил, шинэ байр гэл бүх шинэ байр гинэ. Шинэ газар нүүж ирээд бүх юм шинээр эхэлж байгаа. Тэгээд одоо Бэлгтээ дасан зохицоход, дасгаад хичээж явна. Миний хүү эдгээр анги лээ? 4-р анги. Миний охин эдгээр анги лээ? 1-р. Миний охин хаана төрсөн нэлээ? Германд. Германд. Миний хүү хаана төрсөн? Чехт. Миний хүүхдээ би Европт гарч ирээд 16 жил болж байна. Хүү минь Чех улсад төрсөн, охин минь Герман улсад төрсөн. Би ганц бие болоод 3 жил гарсан болж байна. Тэгээд 2 хүүхэдтэйгээ ав жаргалтай сайхан амьдарч байна. Одоохондоо шинэ газар ирээд шинэ газар дасан зохицоход хичээж явна. Хаяа жижиг сажиг цагийн ажил хийж байгаа. Бичиг баримтаа өгсөн хүлээж байгаа. Тэгээд Бэлэг улсад миний охинд юунд таалагдж байна? Таалагдж байгаа юм юу вэ? Хичээл. Хичээл нь гоё юм. Миний охин эренгүүтээ 1-р ангид орсон. Манай 2 хүүхдийг багш нар нь мундаг хэлүүдээ хурдан сурж байна. Хичээлдээ сайн байгаа, найрсаг сайн хүүхдүүд гэж магтсан. Манай 2 хүүхдээс Бэлэг улсын ирээдүйн Монгол сургуульд сурдаг. Бид гурийн хамгийн гол зарж ирсэн бас Монгол сургуультай гэдгийг таалагдаад Монгол хүүхдүүд энэ чинь монгол хэлээр уншиж бичиж сурах монгол хэлээрээ мундаг ярьцгаадаг. Хичнээн гадаад төрсөн ч гэсэн монголоор мундаг ярьдаг, германаар сайн ярьдаг тийм хүүхдүүд байгаа. Одоо Бэлэгт ирээд Бэлэг Нидерланд хэл сурж байгаа. Тэгээ жоохон дамархороо Франц, Англи хэл сурцгаана тий. Герман хэлээ яах вэ? Мартаж болохгүй. Тий. Миний хүү монгол хэлээрээ өөрийгөө сайн танилцуул та. Ямар жилтэй? Туулж Миний охин ямар жилтэй лээ? мар жилтэй тий. Өөр тэ та биш ямар жилтэй лээ? Хөлгөө. Тийм 3 байна да. Ингээд бид 3 энэ цагаас эхлээд блог хийхээр шийдэж байгаа. Тэгээд бид 3-ыг үзэж яхаа хэвдэлээ. Спэр байвал гүйко. За энэ цагаас эхлээд 3 блог хийн гэж бодож байгаа. Яг хийж байгаа гэвэл хүүхдүүдээ ийм хөөрхөн байхад нь гоё дурсгалтай бичлэгээр дараа том болсон анаад хоёроос үзэхэд гоё. Хөөрхөн байх болно. Тэгээд бүх дурсгалтай юмнуудаа бичиж үлдээн гэсэн үг. Дээрээс нь өөрсдийгөө сороод, өөрсдийгөө нүүр хараад хоёр одоо ингээд мундаг бичлэг хийгээд сураад олон хүүхдүүдэд танилцаад байх юм бол нэг хүмүүсээс ичихгүй гоё олон за. Тэгээд мундаг монголоор хоёр гадаад төрсэн хүүхдүүд, гадаад амьдарч байгаа хүүхдүүд ерөнхийдөө жаа монгол хэлээр муу ярьцгадаг байхгүй юу? Хоёр болохоор мундаг ярьдаг. Тэгээд зарим тийм тэгээд гоё блог хийхээр Монголд байгаа хүүхдүүд таяртай бас танилцсан. За өөр таярт хэлж ярих юм юу вэ? Миний хүүд Бэлэг улсад юунд таалагддаг, юунд таалагдахгүй? бас хичээл таалагдчихж байгаа. Герман ч гэсэн хичээл нь гоё л гэсэн үстэй. Бас. Ингээд бид зэрэг хайраад юунд хийжтэй зам. Германы хичээл бүр Бэлэг санаад байна. Миний охин сайн нэг ингэдэг лээ. Изабель. Одоо хоч хичээл нь Германы хичээл нь болохоор бүр том байсан ингэж бодож байна. Тэгээд энэ хичээлд тийм номны газар байхгүй. Номын санаа. Байх Хэ? Байхаа. Бид 3 хурж байгаагүй. Тийм үү. За ээж. Манай хичээл дээр хамгийн дээд байгаа. Танаас сургууль хурж сургууль тийштэй тий. Хамгийн дээд нь
Тэгээд тийм голдоо тийм шилийн юмтай тэгээд шилээр харж чадна. Тийм. Битгүр Бэлэг улсын Антверп хотод амьдарч байгаа. Антверп нь Бэлэг улсын 2 дахь том хот байгаа. Тэгээд хуучин газраа бол том газар ирсэн. Том газар амьдрах бас тиймч таатай биш юм байна. За яг Бэлэг улсын айгүй таалагдж байгаа юм нь миний хувьд бол сургууль айгүй ихтэй юм бэлээ. Бараг л нэг алхаад сургууль байгаа. Бас хамгийн гоё юмнууд нь дугуйнууд нь амар гоё. Хаа явсан газар хүүхдэд дугуйтайгаа гоё замтайгаа тэгээ дугуйгаар бүр хааж явах боломжтой. Тийм гоё юм бэлээ. Тэгээд сургуулнаас бүх юм цаанаасаа юм бэлээ. Тэгээд төлбөртөө ороод тэр нас их гоё санагдсан. Бас манай хоёр хүүхд форумтай сургуульд явдаг. Бас тэр айгүй гоё санагдсан. Бүх хүүхдэд адилхан хувцас өмсдөг болохоор амар санагдсан. Надад жоохон биш хот хичээл дээр нэг удаа хоцыг хараад тэгээд дараа нь бүгдийг шууд олчихно. Одоо энэ хүүхдэд явал бараг ерөөсөө олохгүй. Нэрээ ялахгүй бүгдээ адилхан хувцастай л. Окей. Миний охин цэцэрлэгтэй байсан тийм. Миний охин Германд байхдаа сургууль нь эхлээд 2 он ч тэгвэр ирсэн тийм. Тэгээд шат шинэ сургуульд орсон. Нэр тийм юм дээ бүгдээ адилхан хувцастай болохоор миний хувьд бол гоё л байна. Нэгтгэхээс 5 дахь хүртэл форма өмс чинь амралтын өдөр л хувцас өмснө. Хэмнэлтэй. Гэхдээ хичээлээс гарчвал өөр хувцас өмсч болно тийм амралтын өдөр. Монгол сургуультай гоё Монгол ингийн хувцастай өмсч болно. Тэгээд ерөн гоё юмнууд чих байна. Тэгээд хурдан хилээ сураад хурдан зогцоод амьдрахыг хүсэж байна да. Одоохондоо бит гурав нэг жоохон хэцүү үеэр ирсэн коронавитой үеэр нүүж ирсэн болохоор жоохон юм жоохон тиймэрхүү удаашралтай байгаа. Утгагүй корона болохоор тэгээд хамаагүй болох юм уу? Коронавирус шүү дээ. Одоо вакцин гарсан байгаа дээ. Тийм вакцин зүгээр коронавиг алга болгох юм уу? Алга болгохгүй шүү дээ. Корона дандаа байна. Гэхдээ зүгээр өвчин тусчвал өвчин нь хүнээс алга болчих шүү дээ, тийм. Манай хоёр хүүхд ийм сэргэлэн, ийм ухаантай хүүхдүүд байгаа. Манай хоёр хүүхдүүдэд цуг дагаж йоганууд хийж болно, бичлэгүүд нь байгаа. Германаар, монголоор өөрсдөө танилцуулснууд нь байгаа. Өөр ямар бичлэг байгаа лээ. Та нар өсвөл үзээрэй. Тийм шүлэг хэлсэн тий. Шүлэг Монгол сургуультай сурсан шүлгүүд байгаа тий. Миний хүн Монгол сургуультай сурсан сүүлийн шүлэг уншаад өгчдөг. Ямар миний нэр. Миний хот бол төдөө хаан сууд миний охин за чи бага яриад штэ миний охиныг энэ охин нь ерөөсөө ярьж чаддаггүй юм болох гэж боддог. Хаан судалтай за. Хаан судалтай аваас шөнө чарснэ хатан заяатай ээжис бүр чарснэ эмээ өвөө хоёрыг өвөлж өхөрцөнэ эхний багын зунга энэ шиг тагсан нэ. Мандаг. Монгол сургуультай хэдэн шүлэг сурлаа? 2. Миний хөө 3. Дүүгийн хоёрыг ажилласан дээ. Дөрөв шүлгийг бас тийм ажилласан дээ. Ямар шүлэг? өглөө басаад тэр шүлгийг бас ажилласан. Тийм тий. За имерхүү. Адаадахгүй шинэ жил алах гэж байгаа тий. Тэр гурлага цонхоо гоё. Ингэж явдаг ч. Үгүй шүү дээ. Хит харагдаад байлаа юм хөө. Харин 5 гэж бодож байна. 25 мөн. 25-аас 26. Тий. За өөр хэлж ярих юм юу вэ? За тэгээ удахгүй хэлээсээ сурахаараа монголоор, германаар, нидерландаар өөрсдөө танилцуулна. Тийх үү? Яа. Тийх үү? За.
Энгдэр. тийм бас англиар. Би жоохон англиар тооч чадвал. Нөө тийм. Ганцаар бэсцээ. Бэлэгт ирсний бас нэг гой бодсон юм хүүхдүүдийнхээ ирээдүйг бодоод хүмүүсэнд 3 хэлтэй байд юм билээ. Тэгээд Нидерланд хэл, англи хэл, француз биш. Оо, bitte nicht Französisch. Чи дуртай үстэй. Леди Баг ч француз гаралтай шүү дээ. Тэгээ чи үзэх дуртай юм чинь. Ich gucke nicht mehr so lange Ladybug. Ich gucke fast nie Ladybug. Тийм үү? Mhm. Монголоор ярьдаг. Миний ах. За. Манай хоёр хүүхд хоорондоо германаар ярьдаг, ээжтэйгээ монголоор ярьдаг. ठीक ээ? Welcome. За тэгвэл баяртагч. За баяртай. Баяртай. Sicher, pinker. Pinker. Ганцхан карт. Ганцхан карт. Ганцхан карт. Ганцхан карт. Дөрөв тац. Төрөлцсөн. Ого. Би гэдэг төрөлцсөн 6. Den. Оо надаа яхад чиг 8 тат. Ук. 12 тат. Окей. Хамтлэг. No. Тэр тав зураг тавлоо. Нэ. Эцэг та хэрэг таньсан? 12. Ich habe noch ein 14 draufgelegt.